Сайн байцгаана уу үзэгчдээ. Та бүхнийг Зэсэрдний хувьцаат компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Алтан Уягтай уулзуулж байна. За сайн байна уу та? Сайн байна уу? За тантай уулзаж ярилцлага бас нэлээд удсан байна. За миний одоо санаж байгаагаар хамгийн сүүлд 2012 онд хоёулаа яг компани асуудлаар ажил төрлөөр ингэж уулзаж телевизийн ярилцлага хийж исэн байна. Тэр цаг мөчөөс хойш нэлээд урт хугацаа өнгөрсөн байна. За ер нь манай компани Зэсэрдний хувь компани үүсгэн байгуулагдаад 6 жил болж байна. Тэгээ энэ хугацаанд бол бид нэр хувьцаа эзэмшигч иргэдэд мэдээлэл өгөх, тодорхой ойлголтуудыг өгөх ийм зорилгоор бол одоо телевизийн ажилтнууд та бүхэнтэй зөндөө олон удаа хамтарч ажилласан. Ингээд 12 оноос хойш бол харьцангуй манай компани бол Эрдэнэ төлөвлөлтөй аймгийн иргэдийн хуралтай хамтран ажиллах гэрээ байгуулад энэ гэрээнийхээ хүрээнд тодорхой ажил үүргийг гүйцэтгээд тодорхой үр дүнд хүрээд ингээд өнөөдрийн энэ төвшөнд ирсэн байж байгаа. За компаниар одоо хамгийн сүүлийн үеийн сонин сайхан юу байна? Үйлдвэр барих асуудал маань юу болж байна? За манай компани 2015 оны 5 дугаар сарын 10 дугаар сарын 30-ны өдөр Эрдэнэ төлөвлөлтөй эсэлцэн өдрийн агуулгыг 20 жилийн хугацаанд ашиглах гэрээ байгуулсан. За энэ гэрээ байгуулагдсны дараагаар бид нар үйлдвэр барих хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэхээр нэлээд удаан хугацаанд ажиллаа. Ингээд сая 2016 оны 3 дугаар сарын 2-ны өдөр Монгол улсын үндэсний хөрөнгө оруулагч Blue-Moon компанитай хөрөнгө оруулалт хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурсан. Ингээд одоо удахгүй 2016 оны одоо 5 дугаар сараас эхлээд үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил эхлэх гээд бид нэр одоо бэлтгэлээ базааж байна. Танай компани одоо зорж явж байгаа үндсэн зорилго бол энэ Эрдэнэ төлөвлөрийн хөдрийн явуулга, эсэлцэн хөдрийн явуулгыг ашиглах ийм зорилготой явж байгаа шүү дээ. Энэ зорилгынхаа төлөө бас багахан хугацаанд тууштай явлаа. Хамгийн сүүлд одоо гарсан нааштай шийдвэр бол хөдрийг явуулах гэрээнд 3 тал гарын үсэг зурсан байгаа. Яг энэ талаар бас нэлээд тодорхой одоо дэлгэрэнгүй мэдээллийг үзэгчдэд өгвөл. За ер нь бол энэ Эрдэнэ төлөвлөрийн эсэлцэн өдрийн агуулгыг ашиглах асуудал бол удаан хугацаанд яригдсан. 13 оноос хойш бол одоо даваа цэрэн захирал энэ ажлыг аваад ажилласан цагаас хойш манай Орхон аймгийн орон нутгийн сонгуульд одоо ардчилсан намын ялснаас хойш за мөн одоо 12 оны улсын хурлын сонгуульд ардчилсан намын ялд авснаас хойш шинжлэлийн засгийн газар байгуулагдсанаас хойш асуудлууд бол ер нь шат дараатаагаар ингээд дараараас шийдэгдэж явсаар байгаад ингээд сая өнгөрсөн 15 онд гэрээ хэлцэл хийсэн. За энэ саяны Эрдэнэ төлөвлөлтөй байгуулсан эсэлцэн өдрийн агуулга ашиглах гэрээ маань өөрөө 20 жилийн хугацаанд хэрэгжинэ. За энэ гэрээний хүрээнд бид нар 8А 12 гэсэн 2 агуулгыг түшиглээд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулна. За энэ 8А 12 гэсэн 2 агуулга бол хоёулаа эсэлцэн хөдөртэй. За дунджаар одоо 0.6 орчим хувийн зэсийн агуулгатай. За нийтдээ бол 130 орчим мянган тонн зэс агуулж байгаа ийм одоо хөдөр байж байгаа. За бид нар энэ гэрээ хэлцэл байгуулагдсанараа 5,000 тонны хүчин чадалтай ийм үйлдвэрийг барьж байгуулахаар ингэ техник эдийн засгийн үндэслэлийг хийж Монгол улсын эрдэс соёлын мэргэжлийн зөвлөлөөр мөн батлуулсан байж байгаа. Тэгэхээр энэ техник эдийн засгийн үндэслэлийнхаа дагуу үйлдвэрийг бол барихаар ингээд бэлтгэл ажлыг хангаж байна. Одоо бол танай компани эсэлцэн өдрийн явуулгыг ашиглах эрхтэй болсон. Яг үнэ. Яг үнэ. Тэгэхээр энэ эсэлцэн өдрийн агуулга ашиглах гэрээнд бол хэд хэдэн чухал заалтууд байгаа. Тэдний нэг нь бол Зэсэрдний хувь компани 20 жилийн хугацаанд энэ эсэлцэн өдрийн агуулга ашиглах эрхийг олж авсан ийм явдал байж байгаа. Нэгдүгээр, хоёр тэгвэл гэрээ байгуулагдсан цагаас хойш 3 жилийн дотор үйлдвэрийг барьж ашиглалтанд оруулах ёстой гэсэн ийм одоо заалт байж байгаа. За цаашлах юм бол Эрдэнэ төлөвлөлтөд тодорхой хэмжээний төлбөр төлөх гэдэг ийм заалтууд байж байгаа. Тухайн үед юу гэдгийг 2012 онд за тэрнээс өмнөх хугацаанд за танаа одоо хамтран зүтгэгчдийг, хувьцаа эзэмшигчдийг энэ ажлын төлөө ингээд тэмцлийн хэлбэрийг сонгох хүртэл ингээд тууштай явж байхад за энэ хүмүүс яг юуны төлөө яваад байна? Боломжтой юм уу, боломжгүй юм уу гэдэг ийм мэргэлзээ бол байсан. Одоо ингээд агуулга ашиглах гэрээг гарын үсэг зураад үйлдвэр зөвшөөрч гэнэ гэдэг бол болохгүй зүйл байгаагүй юм байна гэдэг нэг юм одоо бол ихтгэл үнэмшил төрж ирж байна л да. Тийм, ер нь бол манай төрийн өндөр албан тушаалтнууд
За ялангуяа Эрдэнэ төвлөрт томилогдож ирдэг албан тушаалтнуудын хувьд бол бас жирийн ард иргэд албан тушаалтнуудыг одоо хооронд нь ялгаж харьцдаг ийм одоо үе бол байсан. Тэрний зовлон бэрхшээлийг манай Зэс Эрдэнэ хувь компаниг үүсгэн байгуулсан хувьцаа эзэмшигчид, дэмжигчид бүгдээрээ амссан, туулсан. Ингээд одоо цаг хугацааны явцад бид нэр зорьсон зорилго маань зөв байсан, үнэн байсан. Энэ бол одоо боломжтой юм а гэдгийг бол нотолж харуулж чадлаа гэж ингэж бодож байгаа. Ингээд асуудал шийдэгдсэн. Одоо бол бид нар ямар нэгэн саад байхгүй үйлдвэр барих ажилд орно. За, овоолгоо ашиглах эрхтэй болчлоо. Яг энэ төвшөнд одоо асуудал яригдж шийдэгдэх хүртэл бас нэлээд цаг хугацаа олон одоо уулзалт хэлэлцээр явагдсан, цаг хугацаа дуулсан. Энэ ажилд орон нутгийн зүгээс одоо хичээл зүтгэл гаргасан бэ? Оролцоо юу байсан бэ? Аймгийн иргэдийн урал засаг даргын тамгын газар гэдэг ч юм уу. Эрдэнэ төвлөрт Тана компани хоёрын хамтын ажиллагааны одоо хооронд бас тодорхой хэмжээгээр зуучлах, харилцан ойлголцох энэ ажлыг бас орон нутаг хийсэн гэж ойлгож байна. Яг үнэн. Тэгэхээр түрүүн би хэлсэн 2012 онд манай орон нутгийн сонгуульд ардчилсан нам яалсан. Ингээд энэ сонгуулийн үр дүнд байгуулагдсан аймгийн иргэдийн хурал, засаг даргын тамгын газар бүхэлдээ Зэс Эрдэнэ хувь компани энэ зорилго, санал санаачлагыг дэмжиж, Эрдэнэ төвлөртөй харилцан ойлголцож, тодорхой амжилтанд хүрэх энэ бүх нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Тухайлах юм бол манай аймгийн засаг даргаар ажиллаж исэн зоригт дарга гэсэн байна. За иргэдийн хурлын даргаар ажиллаж байгаа Мягмар сүрэн дарга байна. За одоо засаг даргаар ажиллаж байгаа Дангаа сүрэн дарга. Ингээд мөн одоо манай иргэдийн хурлын тэргүүлэгчид, зарим төлөөлөгчид ингээд бүгдээрээ одоо хамжиж дэмжиж энэ ажлыг тодорхой үр дүнд хүрэх тэр нөхцөлийг бүрдүүлсэн. За бидний хувьд бол үнэхээр сэтгэл хангалуун байгаа. Манай Зэс Эрдэнэ хувь компани бол одоогийн байдлаар одоо 40 гаруй мянган хувьцаа эзэмшигчтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Үндсэндээ бол Орхон аймгийн нийт иргэдийн бараг тал нь манай компаниас ямар нэгэн байдлаар хувьцаа эзэмшиж байгаа гэдэг утгаараа манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, түүний удирдлагууд, засаг даргын тамгын газар, засаг дарга бүгдээрээ ирүүхээрээ дэмжиж нэмэг дээрэс нь одоогийн Эрдэнэ төвлөрийн удирдлагууд тухайлах юм бол Даваа Цэрэн захирал, Даваа Самбуу захирал, Намхаа Нимбуу захирал эдгээр захирлууд маань одоо үнэхээр ард түмний санаачлагыг ажил болгоё гэсэн ийм чин сэтгэлтэйгээр ажилласан учраас үр дүн гараад бид нар одоо маш сайхан цаг мөчид тулж ирсэн одоо ингээд ажил их өрнүүн сайхан явж байна да. За, та бүхний зорж тэмцэж байсан тэр хамгийн гол гэж явж исэн тэр асуудал одоо шийдэгдэж нэгэнд ард тоцорсон байна. Энэ овоолгыг ашиглах хэрэгтэй болчлоо. Дараагийн том асуудал нөгөө талд. Энэ хүмүүс үйлдвэрээ яаж барих юм бэ? Боломж болцоо нь байгаа мó? Нөгөө хувьцаа эзэмшигчдийн одоо хувь нийлүүлсэн хөрөнгө нь хаа явна? Үйлдвэр барьж одоо барихад хүрэх юм уу? Хөрөнгө оруулалтын асуудал юу болох вэ гэдэг энэ том асуудал байгаа. Дараагийн асуудал юу болж байна? Blue Mon гэдэг үндэсний одоо хөрөнгө оруулагч компани гэж сүүлийн үед яригдаад байгаа. Энэ компанитай хизээ ямар байдлаар яаж хамтарч ажиллахаар болов? Ямар гэрээ байгуулав? Үйлдвэр байгуулах ажил шатанд явж байна. За тэгэхээр манай техник эдийн засгийн үндэслэлд заасны дагуу бол жилдээ 5,000 тонн цэвэр зэс үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэрийг барьж байгуулахад 45 сая $45 хөрөнгө оруулалт шаардлагатай. Бид нар энэ 45 сая $45 бол эхний ээлжинд бол зээлээр авах гэж бол нэлээд удаан хөөцөлдсөн. Тэгээд манай компани өөрөө шинэхэн байгуулагдсан залуу компани, баланс нь бас их том биш, үндсэн үйл ажиллагаанд хараахан орж чадаагүй байгаа гэдэг утгаараа яг одоо энэ төслийн зээлийг авахд нэлээд хүндрэл учирсан. Яагаад гэвэл одоо барьцаа хөрөнгө байхгүй, бизнесийн баланс нь өөрөө бага байгаа учраас ингээд бид нар бол зээл гэхээсээ илүү хөрөнгө оруулагчтай хамтарч ажиллах нь илүү цаг алдахгүй, үр дүнтэй байх юм байна гэдэг ийм шийдэлд хүрээд гадаад дотоодын олон одоо хөрөнгө оруулагчид хамтарч ажиллахаар санал солилцож ажилласан. Ингээд энэ олон гадаад дотоодын хөрөнгө оруулагч дотроос үндэсний хөрөнгө оруулагч Blue Mon компани тавьж байгаа санал бол манай Зэс Эрдэнэ хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн сонирхолд нийцсэн бидэнд ашигтай ийм санал байсан учраас бид бол энэ компанийг сонгосон. За одоо энэ овоолгуудыг түшиглээд энэ уусган хандлалт цахилгаан хэмжээний технологиор үйлдвэрлэл явуулж болох юм уу гэдэг туршилтыг бид хийлээ. Техник эдийн засгийн үндэслэлийг бид боловсрууллаа. Байгаль орчны наривчлсан үнэлгээгээ боловсруулж батлууллаа. Техник эдийн засгийн үндэслэлээ батлууллаа. Эрдэнэ төвлөртөө хөдөр ашиглах гэрээгээ хийлээ. Одоо ингээ хөрөнгө оруулагчийг тодорхой болголоо. Энэ бүхэн бол одоо
манай Зэс Эрдэнэ хувь компани хувьцаа эзэмшигчдийн хийх ёстой гол ажил байсан. Бид бол одоо яг зорьсон зорилгодоо хүрсэн гол ажлаа нугалж чадсан. Одоо яг мэргэжлийн байгууллага, хөрөнгө оруулагч энэ бүх одоо барьж байгуулах бүтээн байгуулалтын ажлыг хариуцаад тодорхой эрсдлийн үүрээд тодорхой үүрэг гүйцэтгээд ингэж явна. Тэгэхээр энэ Blue Moon компанийн хувьд бол хэдийгээр одоо өнөөдөр металлын ханш жоохон доошоо дэлхийн зах зээл дээр унчихсан манай Монгол улсын хувьд эдийн засгийн бас нэг зөх хэмжээний хямрал одоо байж байгаа ийм нөхцөлд бол бас шийдэмгий асуудалд хандаж их хэмжээний хөрөнгө оруулалт хийж ийм бүтээн байгуулалт хий гэж шийдэж байгаа нь бол одоо манай Зэс Эрдэнэ хувь компаниг үүсгэн байгуулсан олон мянган хувьцаа эзэмшигчийн хувьд үнэхээр сэтгэл догдлуулсан ийм цаг мөч болж байгаа. Тэгээд Blue Moon компани үйлдвэрийг барьж байгуулахдаа бол хятадын технологи авахгүй. Цэвэр одоо дэлхийн хамгийн шилдэг технологиудыг оруулж ирнэ гэдэг ийм зорилго тавьсан. Энэ нь одоо манай Зэс Эрдэнэ хувь компанийн хувьцаа эзэмшигч Орхон аймгийн иргэдийн сонирхолд бас нийцж байгаа. Хятадын технологи гэдэг нь ямар технологи байх вэ? Тэгэхээр одоо Санд болгож байгаа технологи нь ямар? Хятадын технологи гэдэг маань бол үндсэндээ одоо хятадууд техник эдийн засгийн үндэслэлийг хийгээд хятадууд барьж байгуулах, хятадаас тоног төхөөрөмжөө авах ийм л одоо үйл явц واخгүй юу? Гэтэл энэ Blue Moon компанийн хувьд бол Германаас хөрөнгө оруулалтаа шийдвэрлээд Германы компаниар бариулаад үйлдвэрийн яг одоо технологийн хэсгийг бол дэлхийн хамгийн шилдэг Autotech гэдэг компани технологиг оруулж ирэхээр ингээд шийдвэрлээд гэрээ хэлцэл хийсэн. Тодорхой шатанд ингээд гэрээ хэлцлүүд явагдаж байна. За бид нар одоо 4-р сарын 9-нд Герман, Финландд очиж Германы Ferrostal, Финландын Autotech гэсэн ийм одоо компаниудтай хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурхаар одоо бид явах гээд ингээд гэрээнийхээ нөхцөлийг боловсруулж байна. За улмаар тэнд очиж гэрээнд гарын үсэг зурсны дараа буцах замдаа Балгаарт очиж тэр Финляндын Autotech компани хамгийн сүүлд барьсан дэлхийн хамгийн шилдэг Астрел гэж ийм үйлдвэр байгаа. Энэ үйлдвэрийг ингээд үзэхээр бид нар төлөвлөд ажиллаж байна. За энэ үйлдвэрийг очиж үзэж одоо гэрээнд гарын үсэг зурх ёслолын ажиллагаанд манай талаас болон Blue Moon компани зүгээс тодорхой төлөвлөлт явна. За мөн манай хувьцаа эзэмшигчдийн дундаас 10-100-ийн дарга, мянгатын даргын мөн одоо тодорхой төлөвлөлийг энэ гэрээ хэлцээрт оролцуулна. Дээрээс нь тэр Балгаарт байгаа үйлдвэрийг бодитоор үзүүлж ингэж одоо ажиллахаар бид нар төлөвлөсөн байж байгаа. Ингэж үзүүлж одоо энд очдгийн гол шалтгаан нь юу юм бэ гэвэл бид нар энэ үйлдвэрийг барих үйл явцад бол манай Зэс Эрдэнэ хувь компани хувьцаа эзэмшигч 10-100 мянгатын дарганараа энд оролцуулъя, эднэрийг цалин хөлтөй болгоё. Дээрээс нь энд оролцоод явж явах барьж явах явцдаа тодорхой мэрэгжил эзэмшээ дадлагжаад ингээд дараа нь үйлдвэртэй ажиллах юм шүү гэдэг үүднээс бид нэр тодорхой бас одоо нэг сумаар хоёр туулаа буутах гэх юм одоо ийм үе шаттай ажлуудыг авч хэрэгжүүлж. Хөрөнгө оруулагчийн хувьд гадаад дотоодын бас олон хөрөнгө оруулагч байсан байх. Яг тухайлбал одоо хаанхын ямар хөрөнгө оруулагчд байв, сонголтоо яагаад одоо Blue Moon гэж хийхэр болсон бэ? Энэ компани ер нь ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани юм бэ? За яг хотод ингээд Улаанбаатар хотод Монгол Улс их сургуулийн одоо хичээл 2 дугаар байрны урд Blue Moon гэдэг нэг өндөр цамхаг байшин байгаа. Тэр компани мөн үү? Компанийн талаар тодорхой мэдээлэл өгвөл энэ яг ямар компани? За Blue Moon компани бол яг таны саяны хэлдэг Монгол Улсын их сургууль, техникийн их сургууль хоёрын яг донд одоо мэдээлэл технологийн парк гэж байдаг. Тэрний хойд талд одоо юм 13 билүү 14 давхар юм том сайхан шилэн цамхаг барьж байгуулсан. Тэндээ гол төв офис нь байрладаг. За ер нь голцоо нийтийн хоолны чиглэлээр ажилладаг. Улаанбаатар хотод бол 30 гаруй ресторан ажиллаулдаг ийм компани байгаа. Нэгдүгээрт хоёр гэх юм бол тодорхой хэмжээний худалдааны бизнес эрхэлж байгаа. Гуравдугаар тэгвэл мэдээллийн технологиг хөгжүүлж байгаа. За дөрөвдүгээр тэгвэл үйл хөдлөл хөрөнгөний чиглэлээр бас нэлээд үйл ажиллагаа явуулж байгаа. Хэд хэдэн том үйл хөдлөл хөрөнгүүдийг одоо барьж байгуулж байгаа. Тодорхой үн өртөгтэй одоо Аз зэрэглэлийн газруудыг худалдаж аваад бүтээн байгуулалт хийхээр зорж байгаа ийм компани байна лээ. За бид нар яагаад Blue Moon компанийг сонгосон бэ гэхээр одоо яг хөрөнгө оруулалтын асуудал ярингуут ямар ч гадаад дотоодын компани байсан хамгийн түрүүнд тодорхой хөрөнгө оруулнаа. Ингээд тодорхой хөрөнгө оруулаад хувьцаагаа 50-50 болгоноо. Зэс Эрдэнэ хувь компани 50%, нөгөө хөрөнгө оруулж байгаа компани 50% эзэмшээд ингээд одоо үйлдвэрийг барьж байгуулах явцад хөрөнгө мөнгө
тодорхой хэмжээгээр дутах юм бол тэр зээлийг авахын тулд дахиад өөрсдийнхөө 50-50%-аас тодорхой хувьцааг тэр зээлийн барьцаа элдв одоо хүндрэл бэрхшээлийг шийдвэрлсэн компанид эзэмшүүлнэ гэсэн ийм асуудлуудыг ер нь Америкийн компанич тийм санал тавьсан. За өөр бас Монголын компанич тиймэрхүү санал тавьсан. Тэгэхээр энэ маань өөрөө зэс эрдэнэ хувь компани бол ямар бодлого барьж байгааг бол ямар ч тохиолдолд хөрөнгө оруулагч орж ирэх бид нар хөрөнгө оруулагчтай хамтраагүй зээл аваад аль болох 100% бүх хувьцаагаа Дорхон аймгийн иргэд эзэмшдэг байхаар нэлээд удаан зорж ажилласан боловч үнэхээр одоо дэлхий дээр бол яг шууд ямар нэгэн балансгүй үйл хөдлөл хөрөнгийн барьцаагүй компани зээл аваад ингээд одоо төсөл хэрэгжүүлээд явж байгаа тохиолдол бол бараг байдгүй юм байна. Тэгэхээр нэгэнт одоо дэлхийд дахинд олон улсад тогтсон жишгийн дагуу хөрөнгө оруулж байгаа компанитайгаа тодорхой тохиролцоо хийгээд хувьцаа юмаа хуваагаад ингээд ажиллах нь зүйтэй байна гэдэг дээр тогтоод ингэсэн нөхцөлд бид нар бол багаар бодоход 50%-ийн хувьцаатай үлдэх юм шүү. Ингээд үлдсэн 50% нь бол тэр хөрөнгө оруулалтанд оруулж байгаа талдаа эзэмшүүлээд явах нь зөв юм байна гэсэн ийм шийдэлд хүрсэн. Тэгэхээр Blue Moon компани тавьж байгаа санал нь өөрөө яг бидний энэ одоо харилцан 50-50%-тайгаар үйлдвэрийг одоо эзэмшээд цаашаа явъя гэдэг саналыг зөвшөөрсөн цорын ганц компани гэсэн үг. А бусд нь болохоор 50-50 гэж ихтэй тэгэд 50-50 хувааж авж байгаа мөртлөө дараа нь дахиад хөрөнгө мөнгө дутгах үед юм уу банкнаас дахиад зээл авах шаардлага гарахад хоёр талынхаа 50-50-аас тодорхой хэмжээгээр одоо 10 байд юм 15-20%-ийг дахиад дараагийн тэр санхүүжилт хийж байгаа компанид эзэмшүүлнэхээр нөгөө зэс эрдэнэ хувь компани эзэмшиж байгаа хувь маань доошо буух гэдсэн учраас бид нар бол тэр саналуудыг хүлээж аваагүй. Харин Blue Moon компани энийг хүлээж авсан. Ингээд бид одоо сая 3 сарын 2-нд хөрөнгө оруулалтын гэрээнд гарын үсэг зурсан. Одоо Blue Moon компани ажилдаа орсон байж байгаа. Blue Moon-ыг сонгосон шалтгаан энэ. Энэ компанид яг энэ өмнө нь уулуурхайн чиглэлээр ажиллаж исэн юм уу? Энэ зэсийн үйлдвэр байгуулах чиглэлээр ажиллаж исэн туршлага бол байхгүй юм байна тийм үү? За тэгэхээр аливаа бизнесийг хийхэд тухайн бизнесийг хийжсэн туршлага гэдэг бол тодорхой хэмжээгээр нөлөөлөх хүчин зүйл мөн. Гэхдээ аливаа бизнесийн зарчим бол адилхан. Тийм учраас Blue Moon компани бол харьцангуй аж үйлдвэрийн салбарт үйл ажиллагаа явуулах, судалгаа явуулдаг өөрийн гэсэн багтай юм байна. Тэгээд тэр баг нь өөрөө харилцаа холбоо их сайтай, тодорхой хэмжээний боловсрон хүчний хангалттай. Тэгэхээр энэ баг дээрээ тулгуурлаад энэ төслийг хэрэгжүүлэхэд боловсрон хүчний дутагдал гарахгүйгээр бид ажиллаж чадна гэсэн ийм л одоо үндслээр шийдвэр гаргасан байна лээ. А дээрээс нь нэмж хэлэхэд ер нь санхүүжилтийн шийдэгдсэн нөхцөлд бол тухайн компани захирлан ч гэдэг юм уу тухайн компани хүмүүс заавал уулуурхай мэрэгжилтэй ч юм уу байх албагүй уулуурхай мэрэгжилтэй боловсрон хүчнүүдийг тодорхой цалин хөлсийг өгөөд ингээ хөлсөөр ажилуулад гадаадаас мэрэгжилтэн орж авчираад тодорхой хөлс мөнгөний өгөөд үүрэг даалгаврыг өгөөд хажуунаас нь хянаад ингээд явж байгаа энэ бол олон улсын жишг альч компани одоо заавал хуушуур хийдэг компани бол зөвхөн хуушуураа хийн. За юм ойдог компани бол зөвхөн юмаа ойно гэсэн ийм ойлголт бол одоо бас хоцрогдсон л байна л да. Анх бол хувьцаа эзэмшигчдийн одоо хувь нийлүүлсэн хөрөнгөөр үйлдвэр барина. Хувьцаа эзэмшигчид иргэд энэ компаниг эзэмшнэ гэж явж ирсэн. За одоо бол ингээд 50% нь хөрөнгө оруулагч эзэмшихэр болчлоо. Яалтч одоо хөрөнгө оруулалт шаардлагатай. Энэ бол одоо зүй ёсны асуудал шүү дээ. Тэгээд энэ асуудлыг танай компани хувьцаа эзэмшигчид яаж хүлээж авч байна? Анх ярьжсэнээс бол бас өөрчлөгдөд яваад байна шүү дээ энэ үйл явц. Тэгэхээр манай компани бол анх үүсгэн байгуулагдсан цагаасаа хойш бол хувь нийлүүлэгчдийнхээ хувь нийлүүлсэн хөрөнгөөр энэ үйлдвэрийг барина гэдэг зорилго бол тавиагүй. Яг гэвэл манай компани зорилго бол хувь Эрдэнэт хотын Орхон аймгийн иргэдээс мөнгө босгоё гэдэг зорилго бол ерөөс тавиагүй. Зөвхөн энэ хийж байгаа ажлынхаа үр шимийг харин энэ Орхон аймгийн иргэд Эрдэнэт хотын иргэдэд хүртээ гэсэн зорилго тавьсан. Харин тэр хүмүүс тэрийг хүртэхийн тулд албан ёсоор хуулийн дагуу тодорхой хэмжээний хувь нийлүүлсэн. Бид тэр хувь нийлүүлсэн хөрөнгөөрөө бол компаниа үүсгэн байгуулад компанийхаа бичиг баримтыг зэгцлээд тодорхой анхан шатны тооцоо судалгаануудыг хийгээд энэ үйлдвэрийн одоо барьж байгуулах шатанд хүртэлх бүх ажлыг хийх зорилго тавьсан, энэ зорилгодоо хүрсэн. Тэгээд бид бол засгийн газар дэмжих юм бол шууд зээл аваад энийгээ барина гэсэн бодолтой байсан боловч өнөөдөр Монгол улсын эдийн засаг өөрөө
тийм их хүчтэй байж чадахгүй байна. Засгийн газар шууд нэг төсөл хэрэгжүүлэх гэж байгаа компанид ямар нэгэн барьцаагүйгээр ингээд зээл санхүү өгөх тийм боломж алга байна. Монгол улсын хөгжлийн банк тийм их хэмжээний санхүүжилттэй байж чадахгүй байна. Тийм учраас бид нар асуудлыг зүгээр нэг яриа төдий биш, мөрөөдөл төдий биш. Бодит ажил болгохын тулд богинохон хугацаанд асуудлыг шийдвэрлсэн. Ингээд шийдвэрлээд өнөөдөр хөрөнгө оруулагчийг сонгоод ажил эхэлсэн явж байна. Эцсийн дүндээ бол яг энэ хөрөнгө оруулагчтай тохирсон тохиролцоо хийсэн гэрээгээ бид нар өнөөдөр хувьцаа эзэмшигчдийн хурлаар бүх хувьцаа эзэмшигчдэд танилцуулж байгаа. Танилцуулаад зөвшөөрлийг аваад энэ ажлыг цааш нь явуулж байгаа. Ингээд сая манай хувьцаа эзэмшигчдийн хурал маань 3 дугаар сарын 7-ны өдөр албан ёсоор эхэлсэн. 3 дугаар сарын 20-ны өдөр дуусна. Тэгэхээр энэ хувьцаа эзэмшигчдийн хурлаар бол хэд хэдэн чухал асуудлуудыг хилцэж байгаа. Хамгийн нэгдүгээр гэвэл яг энэ Blue Moon компанитай байгуулсан энэ хөрөнгө оруулалт хамтын ажиллагааныхаа гэрээг бүх хувьцаа эзэмшигчид маань хүлээн зөвшөөрч баталгаажуулж байгаа. Хуралд одоо хувьцаа эзэмшигчид бүгд оролцох уу? Төлөөлөлд болж хүмүүс оролцох уу? Ямар байдлаар? Ерөөсөө хувьцаа эзэмшиж байгаа бүх хүн оролцсон. Боломжтой. Өөрийнхөө эзэмшиж байгаа хувьцааныхаа тоогоор саналаа өгөөл явна. Blue Moon компани зүгээс бол биднэрт аль болох нийт хувьцаа эзэмшигчдийн дор хаяхад нэг 66% саналыг одоо зөвшөөрсөн саналыг аваарай. Тэгжээж энэ ажил маань одоо цаашаа явна шүү гэдэг ийм одоо шаардлага тавьсан. Одоогийн байдлаар хуралдаа 7 хонжийн энэ хугацаанд бол нэг нийт хувьцааны 30% нь саналаа өгчөөд байна. Одоо дахиад нэг 7 хоног хуралдахад үндсэндээ бол 66% таа хүрэх одоо хангалттай боломжтой байна. Гэхдээ манай хувьцаа эзэмшигчд маань энэ хуралдаа идэвхтэй оролцоод хэд хэдэн чухал асуудлуудыг шийдэхэд оролцох хэрэгтэй. Энэ хувьцаа эзэмшигчдийн хурал маань бол энэ тухайн хүн бол энэ компани эзэн юм шүү гэдгийг өөрт нь баталж ойлгуулж байгаа нэгдүгээр асуудал. Хоёр тэгвэл энэ компанийнхаа менежмент удирдлагыг хариуцаж авч явах гэж байгаа багийг сонгодог. Төлөөлөн удирдах зөвлөлөө шинээр сонгож ийн бид нар одоо. За энэ гэрээгээ баталж ийн. Өнгөрсөн жилүүдэд явж ирсэн санхүүгийнхаа тайлан үзэж танилцж ийн. Аудитын дүгнэлтийг баталж ийн. За ингээд цаашлах юм бол цаашдын одоо 16 17 оны ажлынхаа төлөвлөгөөг мөн баталж байна. Тийм учраас энэ компани хувьцаа эзэмшиж байгаа компанид ямар нэгэн байдлаар хувь нийлүүлсэн хүмүүс бол өөрийнхөө компанийг өөрөө удирдах эрхээ эдлээд компанийнхаа хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцоод энэ асуудлыг шийдвэрлэхэд одоо дэмжлэгээ үзүүлээрэй гэж бас уриалах байна. Яг энэ хурлаараа төлөөлөн удирдах зөвлөлөө шинээр одоо эмхлэн байгуулж байгаа юу? Яг үнэ. Хуучин байснаасаа ямар өөрчлөлт орж ийн хүний одоо тоо бүтэц бүрэлдэхүүний хувьд ямар шиг байх шиг байна? За энэ удаагийн хувьцаа эзэмшигчдийн хурлаар бол манайх 12 хүн төлөөлөн удирдах зөвлөлд нэр дэвшсэн. Эндээс яг ер нь бол манай компани дөрмээр бол 9 гишүүнтэй. Өмнө нь ч гэсэн 9 гишүүн сонгогдоод ажиллаж исэн. Одоо дахиад 9 гишүүн сонгогдсон. 12 хүн нэр дэвшснээс манай хувьцаа эзэмшигчид өөрсдөө саналаа өгөөд 9 хүн сонгогдоод хамгийн олон санал авсан 9 хүн төлөөлөн удирдах зөвлөлдөө ажиллана. За энэ сонгогдсон 9 хүн маань хооронд хуралдаад төлөөлөн удирдах зөвлөлийн дарга томилдог. Тэрний дараа төлөөлөн удирдах зөвлөлийн дарга томилогдсны дараа хурлаа хуралдуулаад компанийнхаа гүйцэтгэх удирдлагыг томилоод ингээд явдаг. Энэ бол одоо хуулиараа компани тухай хуулиараа ч юм байдаг. Манай компани дөрмээрээ ч юм байж байгаа. Техник эдийн засгийн үндэслэл за тэгээд бусад бэлтгэл ажлууд нэлээ байсан. Компанийн зүгээс шалтгааллах бүх зүйлээ хийсэн гэж та хэллээ. Бүх зүйлийнхээ ард бол одоо гарцсан уу, бэлэн болцсон уу? Одоо яг л бидний хувьд бол хийх ёстойгоо бол хангалттай хийсэн. Тухайлбал юм бол үйлдвэр барих газрыг авчихсан, бэлэн болчихсон байж гин. Тээзүү бүр албан ёсоор улс цайлгийн мэрэгжлийн зөвлөөр батлагдсан байж гин. Байгаль орчинд нөлөөлөх байдлын наривчсан үнэлгээ байгаль орчны яамаар батлагдсан байж гин. Захиргаан хангамжийн асуудлыг одоо эрчим хүчний яам шийдвэрлээд өгсөн байж гин. Усны асуудлыг шийдвэрлсэн байж гин. За дээрэс нь хөдөр ажиллах гэрээ хийгдчихлээ. Хөрөнгө оруулалтын гэрээ хийгдчихлээ. Үндсэндээ бол одоо компаниг 6 жил удирдах авч ирсэн миний хувьд бол яг одоо урдаа тавьсан зорилгоо бол биелүүлж чадсан. Одоо яг энэ мэрэгжлийн хөрөнгө оруулж байгаа компани энийг хариуцаад тодорхой эрсдлийн үрээд тодорхой үүрэг ажлыг гүйцэтгэхэд явна. Миний хувьд харьцангуй бас чөлөөтэй болж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Гэхдээ би энэ компанийнхаа зохион байгуулалтыг илүү сайжруулах, богинохон хугацаанд хөрөнгөний бирж дээр гаргах. За цаашлах юм бол компани энэ олон төвөгтэй асуудлыг урт хугацаанд шантарлаггүйгээр явж шийдвэрлэхэд одоо хүч нэмрээ оруулсан энэ 10 мянгатынхаа зохион байгуулалтыг илүү төгс төгөлдөр сайжруулж энэ хүмүүсийн амьдралыг сайжруулах энэ одоо ажлыг л
илүү төлхөө хийхээр ингэж зорж ажиллаж байна. Танай компани бас дотоод зохион байгуулалт бас өөр хүмүүс шүү. Үйлдвэр хязээ баригдаж эхлэх гэж байна. Төлөвлөгөө төсөөлөл байна уу? Энэ юунаас шалтгаалах вэ? За бид нар бол одоо биднээс шалтгаалах зүйл байхгүй. Одоо цэвэр хөрөнгө оруулагч сая төлөвлөгөө гарсан байж байгаа. Одоо жишээлбэл яг энэ манай компани хувьцаа эзэмшигчдийн хурлын өмнө сая энэ одоо 6 жилийнхаа үйл явдлынхаа товчооныг бид нар одоо ийм зурагт хуудас болгож хувьцаа эзэмшигчдээ бүгдэнд нь тараасан. Энэ зурагт хуудсан дээр бол энэ 16 17 онд хийгдэх ажлууд энэ үйлдвэрийн барилга байгууламжийг яаж хэдийд яг барьж байгуулах вэ гэдгийг төлөвлөгөө бас гарсан байж байгаа. Тийм учраас манай хувьцаа эзэмшигчид гэрт нь хүргэгдэж очсон байгаа энэ үйл явдлын товчон дээрээс үйлдвэр яг ямар хуу шатараатай яваад хизээ ашиглалтанд орох юм бэ гэдгийг харж болно. За энийг бол хөрөнгө оруулагч компани Германы Ferrostal, Финляндийн Autotech гэсэн энэ хоёр компанитай хамтраад гүйцэтгэнэ. За манай компанийн хувьд бол бас энэ 10 мянгатынхаа ахлагч нарын амьдрал ахуйг дээшлүүлэх энэ зохион байгуулалтыг сайжруулахын тулд бас хэд хэдэн арга хэмжээ авах гээд төлөвлөсөн. Тухайлбал энэ Эрдэнэ хотын төвд нэг тэр бом төгрөгийн төсөвтэй одоо тийм хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төвийг барьж байгуулахаар одоо ингээд зураг төслийн захиалсан газрын асуудлыг шийдвэрлсэн ингээд ажиллаж байна. Энэ хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төв маань бол дотроо одоо сакс волейбол тоглодог орчин үеийн нэлээд өндөр стандартын сайхан заалтай, бодибилдингийн клубтэй, устай, саунтай, за манай 10 мянгатын дарга нарын офис байрладаг. Ер нь нэлээд орчин үеийн их айтайхан ийм барилга байгууламж баригдана. Энэ маань одоо 5 сараас эхлээд бүтээн байгуулалтын ажил нь эхлээд үндсэндээ одоо улсын баяр ихэд бол ашиглалтанд орно гэсэн ийм төлөвлөгөөтэй байж байгаа. Зөв. Хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төв гэдэг нэртэй. Тэгээд ер нь бол танай компанийн одоо төв, байр, офис барилга гэж байна. Тэ яг манай компани яг одоо төв байр бол 2 дугаар дээгүүдэд байрлаж байгаа. Тий энэ 2 дугаар дээгүүдэд байрлаж байгаа энэ байрыг бол манай компани 12 онд худалдаж авсан. Худалдаж аваад өөртөө засвараа хийгээд одоо энэндээ 4 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Эннийхээ хажуугаар бид нар энэ олон мянган хувьцаа эзэмшигчдийг бас амьдралд нь нэмэртэй олон арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг байхын тулд бид одоо ийм хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төвийг барьж байгуулахаар шийдвэрлсэн. Энийг хөрөнгө мөнгөний асуудлыг мөн шийдсэн байгаа. Хаана өргөдөх вэ? Газрын асуудал шийдэх. Газрын асуудлыг бол бид нар энэ Хангард палас байгаа тий. Хангард паласын урд талд хөл бөмбөгийн талбай байгаа. Хөл бөмбөгийн талбайн урд талд зах байгаа. Тэгэхээр хөл бөмбөгийн талбай зах хоёрын дунд барихаар ингэж одоо шийдвэрлсэн. Тодорхой асуудлуудыг шийдсэн. Ингээ сайхан хөгжлийн төв баригдана. Энэ хөгжлийн төв дээр манай хувьцаа эзэмшигчид бол тэмцээн хуралдаанаа зохиодог, одоо наадам наргаанаа хийдэг, дуулж бүжгэлдэг, хурал зохион байгуулалтаа хийдэг, хүүхдүүд нь секс дугууланд хичээлдэг, ахмадууд нь ирж шатраар одоо шатар бусад одоо тоглоом наадгаагаараа тоглодог. Одоо ер нь манай хувьцаа эзэмшигчдийг зохион байгуулах бүх төрлийн үйл ажиллагаа энд ямар нэгэн төлбөргүйгээр өөрөө өөрийгөө санхүүжүүлээд ингээд явна. За бид нар энэ хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төв дотроо бас орчин үеийн сайхан бодибилдинг, фитнес одоо ийм клуб давхар одоо ингээд шийдэх гээд бас зураг төсөл дээр нь бас оруулсан байж байгаа. Тэгээд заал талбайн чухам одоо яг хэр зэрэг том болж гарч ирэх нь ямар ч байсан зах хэмжээгээр бас эндээ нэг жуудо бүх чөлөөт бүхийн сайхан сект хичээлүүлээ. Хувьцаа эзэмшигчдийн хүүхдүүдээс авьяастайг хөгжүүлээд бас олимп дэлхийн аварга болох тэр сайхан замын нээж өгье гэсэн ийм одоо зорилго тавьсан. Миний хувьд бол би өөрөө бүр одоо энэ хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төвийн бүхий секцийг өөрөө удирдаад бүр зорилго тавиад 24 оны олимпиад манай Зэсэрдний хувь компани бүхчүүд өндөр амжилт гаргуулахын төлөө ажиллана гэсэн ийм итгэл үнэмшилтэй байж байгаа. За. Үйлдвэрээсээ төрүүлээд тэгвэл хөгжлийн төв бол одоо баригдаад ашиглалтанд орчих юм байна. Та дээр хэлбүү би анзаарсангүй хөрөнгө оруулалт нь яаж шийдэж байгааг энэ төвийн. За бид нар энэ хувьцаа эзэмшигчдийн хөгжлийн төвийн хөрөнгө оруулалтын асуудлыг бол одоо энэ хөрөнгө оруулж байгаа Blue Moon компани тэр 45 сая долларын хөрөнгө оруулалтын дотор багтаасан. Энэ хөгжлийн төв бол зайлшгүй байх ёстой. Яг гэвэл бид өвөрмөц зохион байгуулалтын компани олон мянган хувьцаа эзэмшигчтэй. Ер нь бол нэг тэр хүм орчим төгрөгөнд багтаана гэсэн ийм төсөвтэй байж байгаа. Энийг одоо мэдээж танай компани хувьцаа эзэмшигчд бол маш баяртайгаар л хүлээж авч байгаа. Мөн Эрдэнэтэд одоо ажилгүй байгаа олон залуучууд байж гин, тэтгэврт суусан олон ахмадууд байж гин, тэ өргө толгойлсон зөндөө олон эхчүүд байж гин. Тэд нар дотроос ихэнх нь манай компанид хувьцаа эзэмшиж гин. Ажилтаа боловсралтай залуучууд байж гин. Тийм учраас бид нар бүгднгийн нэгтгсэн нэг тийм өөрийн гэсэн зохион байгуулалт хийдэг байнгын үйл ажиллагаатай ийм сайхан танхимтай болъё гэдэг зорилго тавьсан. Тэгэхээр энэ маань одоо богинохон хугацаанд биелнэ. Тэгэхээр үйлдвэрийг одоо барьж эхлүүлэх одоо манайх чи шав тавьдаг болцсон байна.
шаваа тавиад ёслолтгийгээд ингээд эхлүүлэх тэр он цагийг та бол бас хэлж чадахгүй байна уу те? Хэлдэггүй яг уу бид нар одоо энэ 5 дугаар сард албан ёсоор шав тавина. За. Албан ёсоор шав тавина. За энэ үйлдвэрийн шав тавих ёслолын ажиллагаанд бол бид нар бүх хувьцаа эзэмшигчдийг оролцоосоо гэж ингэж хүсэж байгаа. Угаасаа бид нар зохион байгуулалт хий. Яг энэ Эрдэнэт хотын төв найрамдал талбайгаас автобус унаагийн шийдвэрлээд өгнө. Ингээ үйлдвэр барих гэж байгаа газар очиод бүх хувьцаа эзэмшигчд маань өөрсдөө яг үйлдвэрийнхаа шав тавих ёслолын ажиллагаанд оролцох ёстой. Бид нар оролцох бүх зохион байгуулалтын асуудлыг хий. Ингээд одоо албан ёсоор шав тавих нэлээд тийм баяр ёслолын байдалтай энийг хийнэ гэж бодож байгаа. Энийний дараа бол одоо албан ёсоор бүтээн байгуулалтын ажлууд календарчсан төлөвлөгөөнийхаа дагуу хийгдэж явна. Эрдэнэт үйлдвэр технологийн бус хөдрийг ашиглуулах зөвшөөрлөгч гэрээнд гарын үсэг зурхтаа бас хамтын ажиллагааны нэлээд олон асуудал за тэгээд одоо бас болцлууд тавьсан байдаг байх л та. Яг энд ямар болцлууд байна? Тэдний зүгээс юу хүсэж байна? За Эрдэнэт үйлдвэрийн зүгээс бол ямар ч байсан хөдрийн овоолгыг бол зөх хэмжээгээр ашигласны төлбөр авнаа гэсэн ийм тохиролцоог бол гэрээн дээр хийсэн байж байгаа. За бид нар үйлдвэр ашиглалтанд ороод улсын комисс хүлээж авснаас хойш Эрдэнэт үйлдвэртэй харилцан тохиролцож байгаа төлбөрийн хэмжээг тогтооно гэсэн ийм заалт байж байгаа. За Эрдэнэт үйлдвэртэй мөн манайхаас гадна одоо энэ овоолгон дээр хамтарч ажиллаж байгаа өөр хоёр компани байж байгаа. Тэр компаниуд ямар жишгээр ажиллаж байна? Бид бас тэр жишгээр ажиллана гэсэн ийм л одоо бодлого барьж байгаа. Орон нутагт ирэх өгөөж, үр өгөөж. За мэдээж энэ орон нутагт амьдарч байгаа иргэд энэ сайхан газрын баялагаа өөрсдөө хүртнэ гэдэг бол одоо шууд өгөөж. Нөгөө талаараа бас далд үр өгөөж юу байна? Орон нутагта ямар байдлаар үйлдвэр ажиллаж эхлээд ашигтай ажилласан тохиолдолд ямар үр өгөөжтэй орон нутагта ажиллахаар хамтарч. Тийм. Тэгэхээр манай энэ Сэсэрдний хувь компани үүсгэн байгуулагдсанараа ер нь бол нэг хоёр янзын одоо үр өгөөж байгаа. Шууд болон шууд бус. Тийм үү? Тэгэхээр шууд утгаараа бол ердөөсөө яг Монгол хүн байгалийн баялагаасаа яг анх удаага шууд ашиг хүртэх гэж байна шүү дээ. Яг одоо Сэсэрдний хувь компани энэ үйл ажиллагааны үр дүнд энэ бол маш чухал асуудал. За дээрэс нь энэ зохион байгуулалтыг хийснээр эцсийн дүндээ компани гэж яг юу юм бэ? Компаниг яаж удирддаг юм бэ? Хөрөнгийн бирж гэж юу юм бэ? Хувьцаа гэж юу юм бэ? Энийг бол маш олон хүн бодитоор ойлгож авч байгаа. За цаашлах юм бол олон өргөн хүрээтэй зохион байгуулалтууд хийгээд сайхан хамт олон бүрдүүлээд баг одоо нарийн хэлэх юм бол бүр хаягдчихсан бас л амьдрал хүнд байсан олон хүн сайхан хамт олонтой болоод нэгдээ зохион байгуулалтанд ороод хамтарч баяр наадмаа тэмдэглэдэг болоод тэмцээн уралдаанаа хамтарч хийдэг болоод нэгдсэн нэг зорилготой болоод ингээд ажиллаж байгаа. Энэ бол одоо өгөөр хэлшгүй олон талын үр өгөөжтэй ийм алхам байж байгаа. Цаашлах юм бол Монголын аймаг орон нутаг болгонд баялаг байгаа. Тэр баялагийг бид зүй зохистой ашиглаж чадах юм бол нутгийн орон нутгийн ард иргэдэн ч үр шимийг хүртээд явж болдог, улс орн ч үр шимийг хүртээд явж болдог, олон түмэнд үлгэр дуурайлт ийм хийж болдгийм байна гэсэн бодит жишээ байхгүй юу? За яг мөнгөн дүнгээр ярих юм бол манай техник эдийн засгийн үндэслэлд юу гэж заасан бэ гэхээр жилдээ 5,000 тонны хүчин чадалтай үйлдвэрийг ажилуулахад хамгийн багаар бодоход улс орон нутгийн төсөвт доотлол нь 7 тэрбум төгрөгийн татвар хураамж төвлөрүүлнэ. 7 тэрбум төгрөг гэдэг бол асар их мөнгө. Бид энэ мөнгийг жил болгон улс орон нутгийн төсөвт цаашлах юм бол жил болгон хувьцаа эзэмшигчид ноогдол ашиг аав. Дээрэс нь ажиллаж байгаа ажилчид маань сар болгон ажиллаад цалин хөлсөө аваад явна. Хичнээн олон айлын амьдрал гэрэл хэрэгэтээ сайхан болох уу? Хичнээн олон залуучууд боловсролтой мэдлэгтэй чадвартай болох уу? Хичнээн олон хүн энэ байгалийн баялаг гэдэг юмныхаа учир утгыг мэдэж шууд ашиг хүртэх үү? Манай компани улсад төлөх тэр татвараар хичнээн олон цэцэрлэг, сургууль, эмнэлэг, зам баригдах вэ? Тийм учраас бол манай энэ компани хийж байгаа үйл ажиллагаа бол маш олон талын ач холбогдолтой. Үнэхээр хурц болох бүх тэр субъектүүдэд хүрч чадах л ийм л одоо төсөл болж байгаа гэж бид ойлгож байгаа. Одоогоос нэг 3-4 жилийн өмнө 2011-12 онд тантай уулзаад ярилцахад за нэлээ олон асуудалтай, бэрхшээл тулгарсан, бухимдалтай ингэж явдаг байсан. За одоо ингээд уулзаад сууж яхад надад ямар сэтгэл төрж ийн гэхээр за нэг айдгаа авдрандаа ийдсэн хүн шиг. За асуудлууд нь ажил нэлээ шуудардсан. Сэтгэл одоо тайвширсан юм сайхан сууж ийн л та. Тэгээд одоо ингээд
бүх юм бас төгс сайхан болцсон гэж бодож болох уу? Одоо ирээдүйд магадгүй учирч болох тооцоолоогүй тийм бэрхшээл хүндрэл гарч ирэх одоо магадaltaй юу? Ямар асуудлууд байна? Ер нь яг амьдрал баян учраас бас болоогүй шүү дээ. Үйлдвэр одоо бариад ашиглалтанд ороод ямар ч юм тохиолдохыг бас үгүйсэхгүй. Гэхдээ Монгол улсын төрийн бодлого, хууль дүрм журамд бид нийцж ажиллаж байгаа. Тэр утгаараа одоо онцгой зориудаар нурааж унгаах гэсэн хэн нэгэн этгээд гараад ирдгүүл юм бол энэ ажил явдгаараа явнаа. Нэгдүгээр. Хоёр тэгвэл бид нэр аргагүй таны саяны хэлдгээр бол хүнд бэрх замыг туулсан. 6 жил гэдэг бол асар их урт хугацаа байд юм байна. Энэ хугацаанд бид нэр заримдаа гомдмоор үгнүүд сонсч ил байла, заримдаа сайхан урмын үг сонсч ил байла. Маш их бэрхшээл туулсан. Эцсийн дүндээ зөв юм гэдэг бол бутаг тавилантай. Энэ бол хорвоо ертөнцийн зам. Тийм үү, зөв байсан гэдэг нь өөрөө цаг хугацаагаар нотлогдоод энэ ажил маань бодит ажил болж байна. Тэгээ цагтаа бол одоо телевиз радиогоор муу хэлүүлчих үзлээ, цагдаа сэргийлэхт баригдчих үзлээ, хөөгдөж туугдчих үзлээ, өлсөд сангаж үзлээ, жагсад цуглаж үзлээ, уйлж үзлээ. Энэ ажлын төлөө бүр яахаа мэдхээ болоод уйлж исэн үе надад би баярлаад уйлж исэн үеч би. Гэхдээ өнөөдөр сайхан олон хувьцаа эзэмшигчийн итгэл үнэмшил, дэмжлэг, оролцоо шантаршгүй энэ эвтэй батвих байсны хүчинд бид зорьсон зорилгодоо хүрч чадлаа гэж ингэж бодож байна. А цаашдаа болвол магадгүй нэг хоёр асуудал дээр бол бас нэг жоохон асуудал тулгарх үедээ гэж би санаа зовниж явдаг. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхийн тулд биднэрт бол бас төрийн зүгээс эрх мэдэлтэй хүмүүсийн зүгээс дэмжлэг хэрэгтэй. Ямар хоёр асуудал? Улс төрийн зүгээс бодлого хэрэгтэй. Чухайлах юм бол Зэс Эрдэнэ хувь компани үйлдвэрийн ашиглалтанд оруулаад ашиг олдог. Олсон ашигаа хувьцаа эзэмшигчдтэй өгмөр байдаг. Эрдэнэт үйлдвэр өндөр төлбөр авнаа гэдэг асуудал яриул яах вэ? Тэр төлбөрийн хэмжээг тодорхой хэмжээнд барьж бас энэ хувьцаа эзэмшигчдэд илүү тэр олсон юмыг наахын тулд тэр төлбөрийг бага байлгахын тулд энийг бол цэвэр улс төрчид шийддэг. Эрх мэдэлтэй хүмүүс шийддэг. Үйлдвэрийн өнөөгийн удирдлага. Тийм учраас бид тэр үед бол ажиллах. Магадгүй тэр үед одоо өнөөгийн удирдлагууд одоо байхыг ч үгүйсэхгүй, байхгүй ч үгүйсэхгүй, солигдсон байхыг ч үгүйсэхгүй тийм ээ. Тийм учраас бид нар үйлдвэр ашиглалтанд ороод олсон ашигаа аль болох хувьцаа эзэмшигчтэй түгээж хүргэмээр байдаг. Гэтэл Эрдэнэт үйлдвэрийн авах гэж байгаа төлбөрийн хэмжээ өндөр байх юм бол тэрийг шийдвэрлэхэд бидэнд улс төрийн дэмжлэг хэрэгтэй. Хоёрдугаар тэгвэл энэ үйлдвэр маань тодорхой хугацаанд ажиллаад 10-20 жил ажиллаад нөөц нь хязгаарлагдмал тийм үү? Тэгэхээр энэ нөөцийг тасралтгүй хангаж яахын тулд бид нар тэртээ тэргүй Эрдэнэт үйлдвэр ашиглахгүй эсэлцэн өдрийг жил болгоно 1-2 сая тонны гаргаад хайж байна. Тэгэхээр энэ болгоныг бид нар бас одоо нөөцийг тасрахгүй хангаж яахын тулд бас л улс төрийн дэмжлэг, эрх мэдэлтэй хүмүүсийн дэмжлэг, төрийн бодлогын дэмжлэг зайлшгүй шаардлагадна гэж ингэж ойлгож байна. Би бас нэг зүгээр болгоомжлох үүднээс бас нэг зүйл бодоол байна л да. Үйлдвэр баригдаад ажиллаад эхэлдэг. За гаргасан өртөг зардлаа нөхөөг байна, ашигтай ажиллах болоогүй байна гэд дахиад 10-20 жилийн хүмүүсийг хүлээлгэх юм шиг байна. За тэгэхээр ямарваа нэгэн бүгд тооцоотой, судалгаатай нэгдүгээрт. Хоёр тэгвэл бүх юм Монгол улсын хуулийн дагуу явна. Монгол улсын хууль өөрөө бүгдийг зохицуулж байгаа, хянаж байгаа. А цаашлах юм бол энэ хийж байгаа бизнесийн үйл ажиллагаа маань өөрөө олон нийтэд ил тод нээлттэй явагдана. Тухайлах юм бол 1 тонн зэсийн өөрийн өртөг хэдэн төгрөг байгаа юм бэ гэдэг бол тэр олон нийтэд ил тод нээлттэй байна. А яг хөрөнгөний бирж дээр 1 тонн зэсийг хэдэн доллараар худалдаж байгаа юм бэ гэдэг чинь бас биднээс шалтгааллахгүй нээлттэй ил тод байж байгаа тэр зүйл баггүй юу. Тэгэхээр компани ямар хөө ашигтай ажилласан бэ гэдгийг тэрийг мэдэх шиг амарх юм байхгүй. А тэгэхээр компани хангалттай ашигтай ажилласаар байхад тэрийг одоо ашгийг нуугч байдаг юм уу, бултуулах байдаг юм уу, хулгайлах байдаг юм уу, завших, луурдах юм үйл ажиллагаа болох юм бол тэр өөрөө эрүүгийн хууль гэдэг юм уу, бусад холбогдох хуулиараа шийдэгдээд явна. Тэгэхээр бид нар манай компани барьж байгаа бодлого өөрөө ямар нэгэн тийм явааргүй бодлого хийж бодож үзээгүй юм байна. Харин таныг асуусан учраас би хариулж байна. Харьцангуй олон нээлттэй олон нийтийн оролцоотой компани учраас дэлхийн нийтийн жишгээр бүх юм ил тод шилэн явна. Тийм учраас хэдэн төгрөгийн ашиг олж байгаа, хэдэн төгрөгийн зарлага зарж байгаа. Ямар ашиг орлоготой ажилласан бэ? Хэдэн төгрөгийн ногдол ашиг тараах вэ гэдэг нь бүгд тодорхой байна. Та дээр хэлсэн янз бүрийн асуудал бэрхшээлийг туулсан хүмүүс янз бүрээр бас хардаг, ярьдаг. Улс төрийн өнцгөөс харах хүмүүс бас бий. Таныг зүгээр яг цэвэр энэ зорж байгаа үйл хэргийг чинь дэмжиж явдаг хүмүүс байгаа.
сонгуульд өгөхөөр алтууыг гараад ирдэг, идэвхждэг, ярьдаг хүмүүсийг одоо бүжигнуулдаг гэж ингэж хардаг хүмүүс ус байдаг. Яг энэ хардлагыг баталж байгаа юм шиг та 12 оны сонгуульд бас улсын хурлд нэр дэвшсэн. Одоо ингээд сонгуульд өгөхөөр одоо үйлдвэр байгуулах болчлоо, хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулчлаа гэдээ ингээд гараад ирж байна. Энэ тэгж харж байгаа хүмүүст та ямар хариулт өгөх вэ? Сонгуулийг гэж харж байгаа хүмүүст, улс төр гэж харж байгаа хүмүүст. Аливаа ямиг хүн бол өөрийнхөө олж харж байгаа өнцгөөсөө л олж харна, тийм ээ. Биднэд тэрийг тэгж болохгүй, ингэж болохгүй гэхээсээ илүүтэйгээр. Гэхдээ яг үнэн бодит байдал тийм ээ. Бид бол хизэж сонгуул зориулж энэ ажлыг хийгээгүй. Хийх ёстойгоо хийж байгаа. Тэгэд зайлшгүй туулах ёстой цаг хугацаагаа туулаад яг л бид ажлаа хийж яхад сонгуул болж байгаа болохоос биш бид нэр сонгуул тааруулаад ажлаа хийж байгаа гэсэн ойлголт ерөөсөй байхгүй. Тухайлбал юм бол 13 онд бид нэр Эрдэнэ төлөвлөлтөд анхны хамтран ажиллах гэрээ байгуулсан. Ингээд 13 онд хамтран ажиллах гэрээ байгуулад манай компани ямар үүрэг хүлээсэн бэ гэвэл нэгдүгээр технологийн туршилт явуулах. Хоёрдугаар гэвэл техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж эдийн засгийн үр ашгийг тогтоох гэсэн ийм одоо үүрэг даалгаврыг тэр гэрээгээр манай компанид олгосон 13 оны 5 сард. За 13 оны 5 сараас хойш бид нар энэ технологийн туршилтыг явуулж тээзүү боловсруулахын тулд мөнгө хэрэгтэй. Зүгээр энийг чи хийчихгүй шүү дээ. Энийг чи мэрэгжлийн өндөр түвшинд хийж баталгаажуулахын тулд биднэрт бол хамгийн багаар бодоход нэг 700-аас 800 сая төгрөг хэрэг болсон. Тэгэхээр энэ 700-аас 800 сая төгрөгийг чинь Эрдэнэтийн ард иргэд шууд халааснасаа гаргаад иж чадахгүй байгаа тий. Манай хувь нийлүүлэгчдийн нийт цугласан мөнгө чинь өөрөө нэг 430-40 сая төгрөг л байгаа шүү дээ. Гэвтэл тэр 430-40 сая төгрөгөөр чинь бид нар компани байгуулаад тодорхой зохион байгуулалт хийгээд энэ үйл ажиллагаагаа сурталчлаад компани өөрийн офис одоо байр худалдаж аваад тэрийгээ догчуулаад ингээ үйл ажиллагаандаа ихэнх зарцуулсан. Гэтэл дахиад судалгаа туршилт явуулахад дахиад 700-аас 800 сая төгрөг хэрэг болсон. Тэгэхээр энэ мөнгө чинь бид босгохын тулд бас ур чадвар авьяасаа тэнд дайчилсан. Ингээд 5 сараас хойш мөнгө босгох асуудлыг хөөцөлдөж явсаар байгаад 11 сард 13 оны 11 сард мөнгөтэй болсон. Ингээд 15 оны 11 сард мөнгөтэй болоод туршилт явуулах, тээзүү боловсруулах компанитайгаа гэрээ байгуулсан. Нөгөө компани маань 11 сард гэрээгээ байгуулад 2 дугаар сараас аль биесээр ажиллаа эхэлсэн. 16, 15, 14 оны 2 сараас туршилт хийх, тээзүү боловсруулах ажиллаа эхэлсэн. Ингэж явж байгаад энэ компани 2014 оны 9 сард биднэрт технологийн туршилтын тайлан, техник эдийн засгийн үндэслэл хоёроо хүлээлгэж өгсөн. Бид нар ингээ 14 оны 9 сард хүлээж авсан техник эдийн засгийн үндэслэлээ Монголын хуулинд нийцүүлж орчуулж янзлаад эрд соёлын мэрэгжлийн зөвлөлөөр батлуулах гэж хүсэлт өгсөн 9 сард. Тэгэхэд тэр хүсэлт маань яваад нөгөө эрд соёлын зөвлөлөөр хилцэх асуудал шийдэгдэхгүй явсаар байгаа. Дөнгөж 2015 оны 11 сард анхны шинжээч томилогдсон байхгүй юу? Манай тээзүүн дээр одоо шүүмж бичих шинжээч томилогдоод ингээд 14 оны 11 сард томилогдсон шинжээч нар маань 2 сар гаруй ажиллаад 15 оны 1 сард дүгнэлтээ гаргаж дууссан. За ингээд 15 оны 1 сард дүгнэлт гарч дууссаны дараа 15 оны 2 сард манай компани техник эдийн засгийн үндэслэлийг эрд соёлын мэрэгжлийн зөвлөлөөр баталсан. За ингээд энэ 2 сард 15 оны 2 сард батлагдсан юм а Эрдэнэ төлөвлөлтөд тавьчид танилцуулаад одоо тээзүү батлагдчихлаа гэрээгээ байгуулъя. Гингүүт Эрдэнэ төлөвлөлтийн маань дотроо бас хуралдаад хилцээрээ хуралдаад дүгнэлт гаргасан. Ингээд дүгнэлт гаргах үйл ажиллагаа явсаар байгаа 4 сарын 16-нд Эрдэнэ төлөвлөлтийн дүгнэлт гарч дууссан. За Эрдэнэ төлөвлөлтийн дүгнэлт гараад дууссаны дараа одоо тэгвэл хөдөр ашиглах гэрээгээ байгуулъя гэдэг хүсэлт өгөөд Эрдэнэ төлөвлөлтөөр дотроо тэрийг судалж явсаар байгаа сая 15 оны 10 сарын 30-нд хөдөр ашиглах гэрээгээ байгуулсан. За энэ 15 оны 10 сарын 30-нд хөдөр ашиглах гэрээ байгуулагдсны дараа л яг бодитоогоор хөрөнгө оруулалтыг ярих боломж бүрдэж байгаа байхгүй юу? Тэгээд тэрнээс хойш бид нар хагас жил орчим хугацаанд сая хөрөнгө оруулалтын асуудлыг ярьж хилцээр хийсээр байгаад сая 3 сарын 2-нд хөрөнгө оруулалтын гэрээнд гар үсэг зурлаа шүү дээ. Тэгээд одоо энэ 5 сараас эхлээ барьж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ болгон маань өөрөө эцсийн дүндээ бид хизээч сонгуул зориулж энэ ажлыг хийгээгүй. Энэ бол зайлшгүй явах ёстой замаа туулаад явсаар байгаад сонгуультай хар аяндаа л давхцаж байгаа болохоос биш энэ бол ямар нэгэн сонгуул зориулсан ажил биш ээ. Энэ бол бодиттой ажил. Сонгуульд 16 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшээ гэсэн төлөвлөгөө бодол тийм санаа байна уу? Аль эсвэл одоо компани хувьцаа эзэмшигчид танд санал тавьж байгаа ч юм уу таныг дэмжиж байгаа ийм хандлага байна уу?
За мэдээж надад янз бүрийн санал ирдэг. Зарим нь болохоор битгий нэр дэвшээрэ гэж ярьдаг. Зарим нь бол яалтчгүй чи нэр дэвших ёстой хүн мөн ч гэдэг юм ингээл янз бүрийн сонгуультай холбоотой юмуд ярьдаг. Гэхдээ хоёулангийн өнөөдөр ярьж байгаа асуудал бол ямар нэгэн улс төрийн асуудал биш. Зөвхөн одоо манай Зэс Эрдэнэ хувь компани үйл ажиллагааг олон нийтэд таниулах те бид нар энэ өнгөрсөн 6 жилийн хугацаанд ер нь юу хийж бүтээсэн бэ? Одоо цаашдаа юу хийх гэж байгаа юм бэ гэдгийг танилцуулж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт гэвэл одоо яг хуралдаж байгаа манай Зэс Эрдэнэ хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн хурлаар ер нь ямар асуудлыг хилцэж байгаа юм те хурал хіднээс хідний хооронд болох юм хувьцаа эзэмшигчд маань яаж оролцох юм бэ гэдгийг бас одоо үзэгчдтэй ойлгуулвал бас илүү одоо хоёулангийн нэвтрүүлгийн зорилгот нийцэх байх гэж байна. Яг хувьцаа эзэмшигчдийн хурлын талаар дээр яриад өнгөрсөн. Гэхдээ бас танд мэдээлэл өгөхөөр бас хэлээгүй яриаггүй дутуу санагдж байгаа юм зүйл байна уу? За ер нь хувьцаа эзэмшигчдийн хуралд бол манай хувьцаа эзэмшигчид оролцоод саналаа өгснөөрөө өөрийнхөө энэ байгуулсан компанийг өөрөө удирдах байгаа маа. Өөрөө энэ компанийг цаашаа удирдаад аваад явах хүмүүсээ сонгож байгаа маа. Ингээд энэ бүтээн байгуулалт хийгдээд тань дээр ногдол ашиг ирэх хүртэл ажиллах багийг одоо сонгох гэж байна шүү дээ. Өмнө нь бол зөвшөөрөл авах, зөв боловсруулах нэг арай өөр багийг сонгож ирсэн бол одоо яг ажил хийх багийг сонгож байна тийм үү? Гэдгийг бол манай хувьцаа эзэмшигчд маань аягуулсан ухамсарлаж энэ хуралдаа маш идэвхтэй оролцох хэрэгтэй. Нэгд хоёрдугаар нь хурал өөрөө 3 дугаар сарын 7-оос 20-ны хооронд явагдаж байгаа. Хугацаатай 20-нд хурал дуусна. Тийм учраас 20-ныхаа дотор амжаад өдөр болгон өглөө 9 цагаас орой 18 цагийн хооронд манай Зэс Эрдэнэ хувь компани байран дээр одоо хувьцаа эзэмшигчд маань ирж саналаа өгж байгаа. Саналаа өгөхдөө иргэнийхээ үнэмлэхийг хувь нийлүүлсэн мөнгөнийхөө баримттайгаар хувьцаа эзэмших эрхийн бичгтэйгээ ирээд ингээд одоо саналаа өгнө. За энэ саналаа өгөхийн хажуугаар мөн нэмж өөрөө хувь нийлүүлээд хувьцаа эзэмшиж болж байгаа. За огт хувьцаа эзэмшиж чадаагүй манай Орхон аймгийн 50 гаруй мянган иргэн байгаа. Энэ 50 гаруй мянган иргэний хувьд бол дахиад компани тодорхой хэмжээгээр хувь нийлүүлээд хувьцаа эзэмшээд энэ байгалийн баялгаасаа хүртэх боломж нээлттэй байж байгаа. А ер нь цаашдаа бол ойрын хугацаанд бол манай үлдсэн хувьцааг багцаар нь одоо өөр хин нэгэн энэ бизнесийг сонирхож байгаа этгээдүүд авах талаар яригдж байгаа. Тийм учраас манай Орхон аймгийн иргэд бололцоогоор энэ Зэс Эрдэнэ хувь компанийнхаа үйл ажиллагаанд оролцоод хувь эзэмшээд ингээд яваарай. Энээс цаашаа бол бид нэр одоо олон удаа ингээд хувь нийлүүлэх ажиллагаа бол явагдахгүй. Энэ ингээд юм зэгцрээд шийдэгдээд эн чинь одоо зүгээр нэг одоо яриа биш. Бодит бизнес, бодит бүтээн байгуулалт одоо цаашаа явах гэж байгаа учраас эндээ бас нэг удаа нэлээд хариуцлагатай хандчвал ирээдүйд хэрэгтэй. Одоо бол боломж хангалттай байж байгаа. Би сая энэ хувьцаа эзэмшигчдийн хурал эхэлснээс хойш 7 хоногт лав 400-аад хүн шинээр хувь нийлүүлж манай компанид хувьцаа эзэмшчихэд байна. Дахиад цаашаагаа одоо нэмж хувьцаа эзэмшиж байгаа хүнч байна. Тэгэхээр энэ дээр бол манай Орхон аймгийн иргэд анхаарлаа хандуулаад асуудалд идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. За бид хоёр бас нэлээд удаан хугацаанд ярилцчихлаа. Ганц зүйлийг буцаад нэг товчхон асуучих гэж бодож байна. Техник эдийн засгийн үндслийг одоо боловсруулах явцад туршилт хийсэн гэж та яриад байгаа тийм. Тэр ямар учиртай туршилт байдیں۔ Яг тэр хүдрээс одоо ингээд боловсруулаад цэвэр зэс гаргаад ирэх тийм туршилт байдаг юм уу? Хэрвээ тэгж гаргаж ирсэн бол одоо энд ингээд бариад үзүүлээд туршилтаар ингээд ийм дэс гаргаж авсан гэж тэгж харуулах боломж юу байсан уу? Боломжтой. Яг таны ярьж байгаа наад асуудлыг чинь шийдэхийн тулд туршилт хийж байгаа. Технологийн туршилт хийж байгаа. Энэ хүдрээс ер нь хэдийн хэмжээний одоо хөхрийн хүчил хэрглэжээж хэр хэмжээний зис гаргаж авах нь вэ? Тэгээд тэр зисийг яг үнэхээр одоо ингээд металл болгож болох юм уу гүм? Хүдэгтэй хэдийн хэмжээний зис үлдэж байна вэ? Гэдгийг л одоо шалгаж тогтоож байгаа ийм туршилт. Үндсэндээ энэ уусхан баяжуулах технологиор энэ хүдрээс зис авч болох юм уу болохгүй юм уу гэдгийг л яг одоо туршиж нотлоод болж гэнэ гэсэн үр дүн гарсан учраас тэрэн дээрээ тулгуурлаад техник эдийн засгийн үндслийг боловсруулсан байж байгаа. За ингээд тантай нэлээд удаан хугацаанд ярилцлаа. Би бас баггүй мэдээлэл авлаа, ойлголттой боллоо. Ямар ч үс Эрдэнэт үйлдвэр орон нутгтаа бол хөтрийн оолго ашиглах гэрээ хийсэн гэсэн мэдээлэлтэй байсан. За хөрөнгө оруулагчтайгаа гэрээ байгуулсан, хөрөнгө оруулалт бол шийдэгдсэн. За ингээ хувьцаа эзэмшигчдийнхаа хурлыг хийгээд төлөөлөн өдөрдох зөвлөл компанийн дотоод асуудлаа ярьж байгаа юм байна. За тэгээд одоо үйлдвэр утгагүй баригдах юм байна гэсэн ийм тодорхой мэдээллүүдийг авлаа. Үзэгчид бас бид хоёрын ярианаас нэлээд олон зүйлийг ойлгосон байх, тодорхой мэдээллүүд авсан байх, эргэлзэжсэн, тэнэглэжсэн.
тэр зүйлсийн талаар мэдээлэл авсан бахаа гэж бодож байна. Ингээд ярилцсан танд баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За та бүхэнд бас баярлалаа, амжилт хүсье.